Байн, сайн байна уу? Нямхуу их ч мөн үү? Тийм ээ. Муу байна. Сайн байна уу танд? Энэ өдрийн мэндийг хүргэе. Мөн дээр нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Сайхан хаварчж байна уу та? Сайхан аваржиж байна. За тэгэхээр би яг одоо тантай FM радио долгионоос холбогдож байгаа радиогийн хөтлөгч үгт байна. За. Манай радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд хаягдсан чин сэтгэлийн үгстэй утастай айдоны мэдчилгээ баяр дээрт нь баяр болж ирсэн байгаамаа. Тэгэхээр нэмхүү ихч маань утсаа барьж байгаа энэ мэдчилгээгээ дуустал нь хүлээ авансансараа. За, баярлалаа. Өнөөдөр хорвоо дэлхий дээр мэдлсний хамгийн баярт мөч Төрсөн өдрийнх нь баяр нь тохиож байгаа хайртай ээж Нямхуу танда төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Энэ мэдчилгээг охин Жавцан Дулам, Дулам Сүрэн, Замун Зэ охин Энгчин, Зэ хүү Чин Зориг нараас нь зориулж хэлгээсэн байна. За баярлалаа. Мөчөнд тэнцүүлж өндийн хөлд орохын цагт мөөмөнд нь байсан сүү сэтгэлтэн шингдэг ижи минь ээ. Мөрөн цуулж тамглан хүн болохын цагт сэтгэлтэн багтаагүй сүү Санчхинт нь гэрэлтдэг ижи минь ээ. Зөөлөн гар шанхыг минь нэлхэд модод нүцгэрдэгэ. Зөндөө харуулсан сэтгэлийн үзэрт ижи минь л зогсож байдаг юм. Зөрүүд хорвоо цагийн ирэхээр өнгөөсөлдөггүй юм билээ. Зүүдэлж тантайгаа уулзахад л нулимс өнгөөр урсдаг юм билээ. Ээжигээ сансан сэтгэлд өвөл болдоггүй юм. Эргэх дөрвөн өлрөлд намр ээлжилдэггүй юм аа. Ээжийнхэн ингэрт ирхэлсэн он жилүүд хизээч хуйчирдаггүй. Энэ л нь зовлон гэж харин энэ хорвоод үгүй билээ. Тандаа хязгааргүй хайртай шүү. Хорвоо дэлхий дээр мэндэлсний хамгийн баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг ээждээ хүндэтгэн хүргэж байна гэд охтуудаас нь хүүхдүүдээс нь үр ачнараас нь хүргэж байна танд. За баярлалаа. Танд хаяглаад энэхүү сайхан мэдчилгээг Монгол Улсын гоё жижигчин Лослын Болдбаатарын уран бүтээл Сэтгэлийн замбуулан ээж гэсэн сайхан дуутай хамтдгаа илгээсэн байна. Нэмхүү хэвчээ. За баярлалаа. За тэгэд дахиад нэг дууг бас ээжээс минь сонгоолж байгаа дуртай дуугийн сонсгож өгөөрэй гэж биднес хүссэн байгаа. Тэгэхээр нэмхүү хэвч маань баярынхаас эхний дууг сонсож явах орондоо сайхан тайван хоёр дахь дууныхаа захиалгыг бодож байгаарай. За. За хамтдаа мэдчилгээгээ сонсъё. Нэг дуу сонсоод эргээд уулзъя. Бүүэн дуугт энэ сонсож өссөн болохоор сэтгэл минь уяхан байдгийм ээжээ. Бүлээн сүгт энэ залгилж өссөн болохоор нулимс минь ойрхон байдгийм аа ээж минь. Бүтэн харимттай нүлгэдүүлж өссөн болохоор нулимс минь гэгэн байдгийм. Бүтэн харимттай нүлгэдүүлж өссөн болохоор бодол минь үргэлж гэгэн байдгийм аа. Бүүэн залбиралт нь ивэж яадаг болохоор буян заяа минь тэгшгэн явдаг юм шүү хайртай ээж минь гэд. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа ээж Нямхуудэ баярын мэндийг хүргээд охин Жавзан Дулам, Дулам Сүрэн, Зэ охин Энгчин, Зэ хүү Чин Зориг нараас нь төвшүүлж байгаа айдоны мэдчилгээд бид бүхэн хамтдаа хүлээвэн сонсож байна. Элдэг бүтэн ингэнэ бойлох чимээг сонсоо Ээж минь та намайгаа бүэдэд байхчи Эргэл нуурны ха ангирын ганганаг чаган хаар Сайхан ээж минь хүүгээ өхөрдөө
дэл байх шиг сайн тэсад та хүний зам бүлэг бинэ үнээс илүү чаргал гэж байна ансгын цэцэг гэрэлтхийг ажихлаар ухаан тээж мэн намайгаа үнэрлээд л байх шиг үй юмтай үннийг тахүний зам бүлэг минь Хевлидэ байжуулан биднийгээ тээж хатуу хөтөө хорвоод сайхан амьдралыг бэлгэлсэн цагаан сүгэрэт итгэж хүм болгосон цайлган сэтгэлтэй бурхан гэвэл таныга хэлнэ. Наран жаргаж бүрий орох болгонд бидэндээ санаа зовдог нь таамаг билээ. Дөрвөн зүг 8 зөхс долдохгүй дэндүү нандин эрдэнэ минь таамаг билээ. Танда баярын мэндийг хүргье гэд хайр тээж нэмхүүдэ зориулан хайртай өрөө хөгтүүдээс нэлгэсэн айдын мэд чихэний эхний уран бүтээлийг хамтдаа сонслоо. Харин одоо энэ чихэний хээзэн нэмхүү өвчтэйгээ эргээд холбогдцгаая. Байна уу? За, танд хайгалж илгээсэн айдын мэдчилгээ маань үргэлж илж байна. Эхний уран бүтээлийг хамтдаа сонслоо. Мэдчилгээнь танд хэр санагдж байна? Ер нь урд нь ийм гинтийн бэлэг уцтай мэдчилгээ хүлээж авч яа. Ааха. За. Яахан толгомцсон байж магадгүй тийм ээ. Харин. Өстэй хоёрлаа. За. Хоёр дахь дууныхаа сонголтыг ямар дуугаар үргэлжлүүлэх гэж байна? Аа нөгөө хөрөнгө хүмүүс өгөх дууд чинь. Зя тийм. Тэгээд шүүсэн өөрөө хөтлөө яаж нөхөдөө за тэр дуугар тийм ээ. За тэгээ утсаа барьж агаад үргэлжлүүлээ сайхан. Та дуугаа сонсоорой. Монгол улсын гаяч чичгийн бацхийн дуулснаар танд өргөж байна. Oh,
шон буурал ээж хийгэ хүндэжэн хасара цайханда Цари хади дунахда гадын харите эхэчихэ харрас өгдөө сайхахда гадын харите эхэчихэ Өлгийн зөөлөн бүвээ сэтгэлээс тэн уянгалсан. Өргөлийн цагаан суу гараас тэн цацарсан. Өглөгийн дээд хайр зүрхнээс тэн ундарсан. Өрх гэрийн жаргал сэтгэлээс тэн үргэлж гэрэлтэж байдаг. Сайхан эх орны минь саранга болсон. Хайртай үр хүүхдүүдийнхээ шүтэн болсон ээж тандаа. Төрсөн өдрийн баярын мэндийг дэвшүүлж байна. Эрүүлэнх аз жаргал инээд байсал урт удаан настахыг хүсэн ерөөж байна гэд. Хайртай ээж Нямхуудэ зориулна. Энэ хөөмөндчлэг охин Жавзан дулам, дулам сүрэн, зэ охин, ингчин, зээхүү, чин зэрэг гэд. Хайртай өр хүүхдүүдээсэн зориулсан мэндчлэгийг бид энэ хүргэлээ. Харин одоо мэндчлэгийг хийдсэн Нямхуугчтэйгээ холбогдсон байна. Байна уу? За, танд зориулсан мэндчлэгээ маань энэ хүрээд өндөрлөж байна. Мэндчлэгийг танд таалагдав уу? За, хүүхдүүдэд нэмж хэлэх зүйл юу байна? Хүүхдүүдэд ер нь юу гэж захиж өрөөмөр байна аа. Тэгээд ээжийн ерөөл захиас гэдэг бол хамгийн сайхан. Хүүхдүүдэд одоо мэдлэг төвшүүлэх их баярлалаа. Одоо энэ хэцүү цагтаа бас нэшнэл ихтэй хэрэггүй халдвар хамгаалалтаа захиад гэртээ байгаараа л хэлээдээ. За, тэгэлгүй яах вэ? За, тэгээд танд болон танай гэр бүлд өр хүүхдүүд нэрүүлэн хаз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Та хүүхдүүдтэйгээ холбогдорой. Баярлалаа. Баяртай. За, тэгээ. За, баярлалаа. За, сайхан баярлалаа.